Монгол төвнийхөө олон зууны өртөөлөн өнөө хүртэл уламжлуулсан нүүдлийн соёлын шавхцгүй ундра, ардын урлагийн давтцгүй өөрмөс төрөл болох дуу хоор, үжиг наадам, төрийн их найрал хөгжмөө, хүн төрөлхтний соёлын нийцтэй мөр зэрэг зүйлийг хөгжүүлэх зорилго бид өмнө тавьсан билээ. Энэ зорилгоо манай ач холбогдлын хамт олон биелүүлсээр нөхөрлөө. Ингээд та бүхэнд манай ач холбогдлын уран бүтээлийн дээдсээс төлөвлөхөд таатай байна. Oh.